Сүүлийн 3-7 өдрийн турш иргэд хувьцаагаа зарахын тулд урт цагааны гудамжийг өдөржин шинжилж манах болсон. Ихдээ хин иргэдийн хувьцааг худалдаж авч байгааг мэдгүйч ирсэн машин бүрт гордлог тавьж хин чамаагүй зарахын тулд эдгээр иргэд инхүү зогсож байгаа юм а. Бид өчигдөр шөнийн 23 цагаас 02 цагийн хооронд тандалт хийж үзэхэд иргэдийн хил эдээр нь машин зөөх үзэгдэл цөнгөө гарсан юм а. Олон хоног зогсон иргэдийн яриагаар оройн цагаар зөвхөн эмэгтэйчүүдийг машинтай хүмүүс авч явах болсон гэдэг цуу яриа гарчээ. Хувьцаа гэдэг зүйл юм уу ашиг нийт массын дийлэнх нь хүртэж чадаагүйгээс одоо хүртэл хувьцааны талаар иргэдийн дунд нэг тийм таагүй бодол таагүй төсөөлөл байдаг. Түншлэн иргэд дангаас цур цагаан дээр олноороо зогсоогүй имэйлт өргөөг кинотеатр 5 шар зэрэг байршлуудад мөн иргэд зогсгуулжээ. Цагдаагийн байгууллагаас иргэдийн хувьцааг худалдаж авсан зарсан тохиолдолд гараагүй гэж мэдэгдэж байгаач иргэд үнтэй санал нийлэхгүй байгаа юм а.